Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ, төрийн аудитын байгууллага, төрийн аудитын тухай хууль заасан бүрэн эрхийн хүрээнд Монгол улсын 2019 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл, Монгол улсын төсвийн 2019 оны хөрөнгө оруулалтын төлөвлөгөөний хэрэгжилт үр дүн, засгийн газрын 2019 оны санхүүгийн нэгдсэн тайланд тус тус аудит хийж, тайланд хууль заасан хугацаанд улсын хурлд хүргэлсэн. Дээрх тайлангийн талаар та бүхэнд тоомлон танилцуулъя. 1. Монгол улсын 2019 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэлд хийсэн аудитын талаар. Монгол улсын засгийн газар 2019 онд төсвийн бодлогоо хэрэгжүүлэхдээ цахим ил тод үр ашигтай байх зорилгын хүрээнд 7 зорилт төвшүүлэн ажилласан байна. Монгол улсын 2019 оны нэгдсэн төсвийн нийт орлого ба тусламж 12 их найд 40.3 тэрбум төгрөлтөрж төлөвлөснөөс 767.8 тэрбум төгрөгөөр давж бийлсэн. Нэгдсэн төсвийн нийт тэнцвэрчүүлсэн орлого ба тусламж 10 их найд 905.5 тэрбум төгрөгөөр төлөвлөснөөс 1 их найд 23.5 тэрбум төгрөгөөр тус тус давж бийлжээ. Төсвийн орлого төлөвлөснөөс ийхүү давсан уул уурхаан голлох нэр төрлийн зарим эрдэс бүтээгдэхүүний бид хэмжээ өмнөх оноос өссөн. Татварын бүртгэл мэдээллийн системд хамардалт сайжирсан. Экспорт гадаад худалдааны эргэлт нэмэгдсэн зэрэг тайланд хугацаанд авч хэрэгжүүлсэн бодлого арга хэмжээний үр дүнд төсвийн татварын орлого төлөвлөснөөс давж билсэн байна. Нэгдсэн төсвийн нийт зарлага ба цэвэр зээл 11 их найд 661.7 тэрбум төгрөг төрж 96.3% буюу 444.8 тэрбум төгрөгөөр дутуу гүйцэтгэлтэй байгаа нь урсгал зарлагыг 303.6 тэрбум, хөрөнгийн зардлыг 388.9 тэрбум төгрөгөөр тус тус дутуу зарцуулсан байна. Нэгдсэн төсвийн нийт тэнцлийг 2 их найд 224.5 тэрбум төгрөгийн алдагдалтай байхаар төлөвлөснөөр гүйцэтгэлээр 756.2 тэрбум төгрөгийн алдагдалтай гарсан. Энэ нь дотоодын нийт бүтээгдэхүүний 2 хувьтай тэнцүү байгаа нь төсвийн дотоодтой байдлын тухай хууль заасан тусгай шаардлыг хангаж байна. Төсвийн дотоодтой байдлын тухай хууль заасан аргачлалын дагуу тооцсон засгийн газрын нийт төр 2019 оны эцэст 24.8 199.7 тэрбум, өнөөгийн үнцээр тооцсоноор 20 их найд 525.6 тэрбум төгрөгийн үлдэгдэлтэй байгаа нь дотоодын нийт бүтээгдэхүүний 55.6% тэнцэж байна. Засгийн газрын өөрийн хэмжээ өмнөх оноос 1 их найд 832.7 тэрбум төгрөгөөр өссөн. Өрийн үлдэгдэлт гадаад дур 85.7%, дотоод дур 5.8%, өрийн баталгаа 4.4%, барих шилжүүлэх төрлийн консенсус 4.1% тус тус эзэлж байна. Төгрөгийн ханшийн сулрлаас шалтгаалж гадаад дүрийн төгрөгөөр илэрхийлсэн үлдэгдэл 706.5 төгрөгөөр нэмэгджээ. 2. Улсын төсвийн 2019 оны хөрөнгө оруулалтын төлөвлөгөөний хэрэгжилт үр дүн үр ашигт хийсэн гүйцэтгэлийн аудитын талаар. Монгол улсын 2019 оны төсвийн тухай хууль 3 их найд 210.5 тэрбум төгрөгийн төсөв төртөктөө 1281 төсөл арга хэмжээнд 1 их найд 555.3 тэрбум төгрөгийн санхүүжилт болгохоор батлснаас 373 төсөл арга хэмжээний буюу 29.1% нь өмнөх оноос шилджсэн. 908 төсөл арга хэмжээ буюу 70.9% тайлан тунд шинээр хэрэгжүүлэхээр тусгсан байна. Энэ нь өмнөх оноос онтой харьцуулахад төсөл арга хэмжээний тоо 71.5%-аар санхүүжих дүн 1.2 дахин буюу 931.9 тэрбум төгрөгөөр тус тус нэмэгджээ. Төсвийн тухай хуулийн 29-р зүйлийн 29-ийн 4-р хэсэгт заасны дагуу техник эдийн засгийн үндэслэл хийгдсэн. 6 төсвийг батлуулсан байх шаардлагатай. Шинээр хэрэгжүүлэх 638 төсөл арга хэмжээний 84.3% буюу 538-ыг нь хуулийн шаардлага хангаагүй зург төсөвгүйгээр тусгаснаас үүдэн эдгээр төсөл арга хэмжээний гүйцэтгэл удаашрах, төсөв төртөх нэмэгдэх, үр ашиг буурах, хуулийн хэрэгжилт хангахгүй болох нөхцөлийг бүрдүүлсэн байна. Тайланд тунд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 46 сургууль, 75 цэцэрлэг, 14 дотуур байр, соёл спортын 42 барилга,
30 эмнэлэг 63.6 км автсан 341.7 урт метр гүүрэн байгууламж 2000 км цахилгаан дамжуулах агаарын шугам дэд бүтцийн 39 бус салбарын 25 барилга байгууламж тус тус ашиглалтанд оржээ. Улсын төсвийн хөрөнгө оруулалтын санхүүжилтийн гүйцэтгэл 1,822.6 тэрбум төгрөг буюу 91.6% гэж тайлбарласныг аудитор хянахад 1,823.1 тэрбум төгрөг буюу 77.5% бодит гүйцэтгэлээр 59.8 тэрбум төгрөгийг буюу 3.8% банкны баталгаанд үндэслэн санхүүжүүлж 159.7 тэрбум буюу 10.3% засгийн газрын 2019 430-р тогтоолын дагуу 10 төсвийн ерөнхийлөгч зарчмын барьцаа хөрөнгийн дансанд байршуулж зарцуулагдаа үйлдэл 130.8 тэрбум төгрөг буюу 8.4% төсөв татан төлрүүлсэн байна. Улсын төсвийн 2019 хөрөнгө оруулалтын төлөвлөгөөний хэрэгжилт үр дүн үр ашиг сэдвээр хийсэн гүйцэтгэлийн аудитаар нийт 267.1 тэрбум төгрөгийн 384 зөрчлийг илрүүлж 44 тамрах 4.8 тэрбум төгрөгийн төлбөрийг акт тогтоож 117 зөрчлийг арилгуулахаар 103.3 тэрбум төгрөгийн албан шаардлагыг өгч 152.2 тэрбум төгрөгийн 213 зөрчлийг арилгуулах зөвлөмж 6.8 тэрбум төгрөгийн 14 асуудлыг хууль хяналтын байгууллага шилжүүлэн шалгуулахаар тус тус өргөлвэй. Иймд улсын төсвөөр хэрэгжүүлэх хөрөнгө оруулалтын төлөвлөгөөг хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримтчлалтад нийцүүлж баталж салбарын төвшөнд төлөвлөөгүй төсөлтийг шаардлага ангаагүй төсөл арга хэмжээг хууль тусгаж буй зөрчлийг давтан гаргахгүй байх чиглэлээр эрхцөө хариуцлагын тогтолцоо бүрэн бүрдүүлэхэд анхаарч ажиллах шаардлагатай байна. 3. Засгийн газрын 2019 санхүүгийн нэгдсэн тайланд хийсэн аудитын талаар. Засгийн газрын 2019 санхүүгийн нэгдсэн тайланд 55 төсвийн ерөнхийлөгч зарчмын санхүүгийн нэгдсэн тайлан тэдгээрийн харьяа нийт 6542 санхүүгийн тайлаг нэгдсэн байна. Төсвийн ерөнхийлөгч зарчмын санхүүгийн нэгдсэн тайланд хийсэн аудитаар зөрчилдөг 47 хязгаарлалтаа 8 дүгнэлтсэн болно. Засгийн газрын 2019 санхүүгийн нэгдсэн тайланд хийсэн аудитаар зээл тусламжаар хэрэгжүүлж буй төсөл хөтөлбөрийн хүрээнд бий болсон 338.6 тэрбум төгрөгийн хөрөнгийг санхүүгийн тайланд тусгаагүй. Дампуурсан банк хадгалан зээлийн хошооноос авах 437.6 тэрбум төгрөгийн найдваргүй. Дамжуулан зээлийн 593.3 тэрбум, засгийн газрын тусгай сангуудын 138.6 тэрбум төгрөгийн иргэн төлбөртөх хугацаа хэтэрсэн авлагын үлдэлттэй. Гадаад зээлийн төсөл хөтөлбөрийн их үсрээс дамжуулан зээлдүүлсэн 649.5 тэрбум төгрөгийн зээлийг зарим байгууллагууд санхүүгийн тайланд өглөгөр бүртгэгүү зэрэг санхүүгийн тайлагын батламж өдгдлүүдтэй зөрчилдсөн материалын хэмжээний алдаа зөрчил илэрсэн аудитын дэд байгууллагын болон аудитын олон улсын стандарт төрийн аудитын байгууллагаас санхүүгийн тайланд аудит хийх журамд заасны дагуу хязгаарлалтаа дүгнэлт өглөө. Улсын хурлын эрхэм гүшүүдээ, та бүхнийг дараах асуудалд анхаарлаа хандуулахыг хүсэж байна. Монгол улсын тухайн жилийн төсвийн тухайн хуулийг хэлэлцэж батлахтаа төсвийн доктортой байдлыг хангах хуулийн шаардлагыг баримтлж Монгол улсын нэгдсэн төсвийн хүрээний мэдэгдэл өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үндслэхгүйгээр өөрчлөлт хийхгүй байх. Нэгдсэн төсвийн бодлогыг хэрэгжүүлэх хүрээнд засгийн газар ба орон нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагын төсвийн эрх мэдлийн хуваарлтыг нэгдмэл зохицуулалтад оруулж эргэцүүлэн орчныг сайжруулах аудитын зөвлөмжийн мөрөөр төсвийн ерөнхийлөгч зарчмын авч хэрэгжүүлсэн арга хэмжээ үр дүнг улсын хурлын хариалах байнгын ороодоор хэлцдэг бах төсвийн сахилгаат хариуцлагыг сайжруулах чиглэлээр тодорхой арга хэмжээ авах шаардлага байгааг уламжилж байна. Аудитор Монгол улсын хурлд нийт 4 асуудлыг тойлбарлуулж Монгол улсын ерөнхий сайдад 6, сангийн сайдад 6 зөвлөмжийг тус тус өгсөн. Улсын хурлын эрхэм гүшүүдээ та бүхэнд Монгол улсын 2019 нэгдсэн төсвийн гүйцэтгэл, засгийн газрын 2019 санхүүгийн нэгдсэн тайланд хийсэн аудитын тайлангууд тусгасан гол асуудлыг туршин танилцууллаа. Анхаарал тавьсанд баярлалаа.